За сайн байцгаана уу? Хай хай. Би маш сайн байна болдоо. Сансармаа байна. Би тэр өнөөдөр та бүхэнд дэлхийд камераараа төрүүлж байгаа Huawei P30 Pro авцыг unboxing хийж үзүүлэх гэж байна. Huawei. Би болохоор шууд энэ дээр бичсэнээр Huawei гэж уншаад байна шүү дээ. Харин тийм үү? Би тэгтээ Google-ж үзсэн. Яг Huawei. Huawei. За, тэгээд зөвхөн Huawei гэж хэлээд байна. Sorry та. За, тэгээд ийм гоё утас та бүхэнд яг unbox хийж үзүүлэх гэж байна. Тэгээд бичлэгээ дуустал нь үзээрэй. Яг л бичлэгийн төгсгөлд амар гоё surprise байгаа. Билэгтэй. За, тэгээд задлая да. За, уцаа зал. За, энэ юу? За, чи. За, сэвтэй ч үүдээ. Би ол хийсгүйл барих хэлтэй. Харуул. Энэ юу эдэлгцэн? Оо, ямар гоо ингэн ардан солонгорж шна чи ардлаа. Өдлийн чин гадна тал нь туул. Болон цаасаа ингэж гэрэлд ингэлээр ингэж солонгорж шна. Оо, shit. Оо, this is яг тэгтээ үнэхээр амар. Тэр дэ зөнгөн нь ол тий бүр ингээд ингээд үсэх юм байна. Амар гоё цэнгэр бүгдтэй байна тий. Усны дээр нэг юм жигд биш тий нэг юм гоё салгарсан байна тий. Тийм байх тий. Камер нь ямар гоё тий. Хөөс хулаад юм бүр юм turquoise. Энэ coin ба 3 камера юм. Энэ юу юм? Энэ баг 4 юм шүү. Дөрөв мөрөн камертай утас байдаг болсон юм уу ээ? Тэг хурдтай нэлээд таа. За энэ юм. Тонглог. Тонглог тангтай кейс нэг шүү. За асаад. Шинэ хэлээ хийчих юм уу? Би жоо хиймэр байна. Нэг л. Оо юу кейс бүр хамт ирж байгаа юм уу те? Тий. За. Бараг тэгвэл утасны нэг урдталт нь наад юм байгаа юм шүү. Сэмийнхэн нөгөө нэг шатамсан зүүн нэг шүү. За хуй. Oh sorry. Huawei. Өөрөө нэг ийцэн чи. За энэ бол чи хэлчих юм ахшиг юм. Аа нөө цэнгэлч нь олох мал нөх юм. Get started. The should United Mongolia гэж байна шүү дээ. За тэгэхээр чи мартын хайрцагт нь юу юу гэдэг хэлцүүлээ тэг. За тэр юм чихвч одоо за хайрцаг. Хайлаа. Кейсэн. За чихвч. За цэнгэлэгч USB. За. Энэ татр. Оо. Аптар. Аа их юм шүү дээ. Оо том байна. Гэтэ энэ одоо энэ чинь том байна гэхээр илүү хурдан шахна гэсэн үг. Ялгаа гэж супер чарж гэж хэлдэг. За. Хавтгаас хайрцсан. За энэ болохоор батрах хэлцүүлэх бүк рүү багшгүй. Маш олон хил дээр. Энэ утас чинь 2 сим орд юм байна те. Оо тийм шүү дээ. 2 сим орд юм шүү. Харин тийм их гайхал шүү. Зя тохиргоолцсон. Зя. Энэ бол цаг танилцуулгатай нэг дэлгэцнийхэн хонд 6.7 инч. Тэгэхээр 6.7 бас аймт том шүү дээ. Тэр ч хэрэг дэлгэцсэн шүү дээ. Тийм байх тий. Тэгээд амолоо дэлгэцтэй гэхээр аа тунгалаг яг юу юм нэг бодтой харж байгаа юм шиг. Чамстай. Тэгээд дэлгэцний нэг тал. Тэгээд бүр 16 сая юм нэг төршилтэй. Ада амлэт гэхэл хамгийн сүүлийн үеийн гэсэн үг. Тэр төвчлэлтэй технологи юм байна. Тэ. Үнхээр тэ бүр ямар нэгэн юу аа. Бид нар зургт могт үзэхэд ямар нэг юм хөдөлгөөтэй мэдрэмж авдаг шүү дээ. Ингээд. Тэгээд майс майс үздэг ч юм уу. Ямар нэг юм сарилт барилт үздэг ч юм уу. Энэ болохоор бис яг нэг юм зөвөр нэг юм зурсан зурган дээр ямар нэг хөдөлгөөт юм байх юм шиг. Тийм байна. Тэгэхээр бодож тэ. Тэгвэл видео байна уу? Видео үзээд аа. За, YouTube дээр чи ямар дуу сонсов? Үнэ нэ. За, чи ч гэхдээ тэрийг үзмэр байна уу? Тэр клип үзсэн юм уу? Үзээгүй, үзээгүй. Oh, come on. 1.1 сая хандлт авчиад багц чинь аа. Чи мана бигийн тэр би чам тартай дуу сонссон юм. Наа.
Оо энэ дэлгэцний өнгө мөн. Өө тэгээ нэр нь сайн байна. Өнчи штэ. Яа тийм. Энэ өнгө ч үнэхээр харагдаж байна. Одоо mid tone, high tone, тэгээ shadow tone гэсэн гурван өнгөтэй аюу гай. Color color нь ингээд бүр ингээд өнгөнд амар сайн мэдрэгдэж штэ. Одоо чи юм өнгөний ялгарал малгарал тоо мод байх уу бас? Аа, ер нь бол өнгөнүүдийн бүгдийг кадлсан байдаг шүү дээ. Тийм үү? Тийм. Тийм, за видео өндөр бол үнэхээр тасархай харагдт юм байна. За мэдээж одоо нөө энэ PL Pro 30 одоо энэ утсыг чадаа нэг ажиллаж байгаа бол power нь бол батарей байгаа шүү дээ. Батарей болохоор юм гэж аахгүй. 4200 мА. Тэгээ энэ болохоор бүтэн цэнгээ цэнгэлчих юм бол 100 цаг хангалттай шнь. 100 цаг аа. 100 цаг гэдэг нь одоо баг 4 өдөр. Тэ. Бид тэг үнэ хэлж байгаа идэхгүй байна үнэ юм уу? Тийм үзэл. Тэ 4200. Энд чинь нэг iPhone бусад камер юунаас батарейнаас утасны смартфонуудаас 1300 мА илүү. За. Тэгэхээр 100 цаг бол хангалт. Тэгэхээр хэр мэдээж бас хэрэглээсээ хамаар хамаар. Гэхдээ 100 цаг гэх юм бол нэг өдөр за би бол яг үндэ утасны бол бүр үнэхээр амар батарей бол нэг өдөр бүрд байхгүй. Би заримдаа утсаа өдөрт 2 удаа цэнгэлэх шаардлага гардаг байхгүй. За тэгвэл чи 2 хоногт нэг удаа цэнгэлэх нь. Love it. Wow, энэ болохоор Android 9.0 гэдэг төлөвлөстэй тийм. Тэгээд багтаамжийн хувьд болохоор юу болохгүй. 256 ГБ багтаамжтай байг өөр. Тэгээд дахиад бүр ин чинь 512 хүртэл өсөх боломжтой. Ер нь тхиим бол начин хүнд л аюу хэрэгтэй л юм. Уу харин тэ маш их ингээд зураг муу видео мэдээ хийдэг өсөд тийм. Гэвч яаж энэ өсгөн ч бас аргагүй юм л да. Зургийнх нь нэг мегапиксел бүх юм нь илүү сайжирч байгаа учраас химжээ том байна шүү дээ. Маш тийм тий. Дараа нь том химжээтэй ингээд уцаас аваад хийлсэн ч гэсэн том ингээд агуулмжтай дата агуулж байгаа учраас багтаамж өндөр байхгүй бас болох байх л та. Өөрнийхөө одоо өнгөр хоёр төрөл үүдэг байгаа байхгүй. Нэг нь болохоор ийм тод цэнхэр, анууд нь за энэ нэг бох хэлбэр нөө ийм уусалтай цэнхэр гэсэн. Оо наа чим муу юм шүү дээ. Ийм хоёр төрөл одоо. Энэ нь болохоор илүү тийм цайвар уусалтай уусан тий. Усан цэнхрээс хавуулаад юм гоо чирнэлийн ягаан юм шигтэй даав. So pretty. Энэ л имлтэй ч үтэн, энэ л хэрэгтэй ч үтэн. Аа тийм. Би надад энэ нь илүү бастал гэж хэлсэн. Тийм. I like it. Надад л хойлоос гоё юм байна. Гэтэ надаас энэ нь илүү таалагд. Оо чи тгснээс одоо илүү нэр юу вэ? Энэ гол юм аяар юм нэр. Huawei P30 Pro болохоор одоо дэлхийд камераараа зэргүүлж байгаа утсан. Смарт одоо смарт утсан байгаа тийм. Төрөл камераар зэргүүлж байгаа. Тэгэд за тэгэд энэ 3 төрөл байдаг гэж байгаа байхгүй. Тэгэд эхнийх нь болохоор эхний камер нь болохоор 40 мегапиксел, 8 мегапиксел. Тэгэд 20 мегапиксел гэсэн 3 юм нэвтрэлтэй одоо зураг авдаг. Тэгэд 40 мегапиксел нь болохоор өрцөн 1.6 гэж байна. Өрцөгтөн болохоор ерөөсөө зургийг хэр күний фокустай авах вэ? Фокустай. Яаж күний нэвтрэлтээс авч чадвал илүү сайн одоо тоон даг байх тусмаа камерын дурангуудын чадал нь тэрнээ жидэг. Одоо багсах тусмаа ихсэн гэсэн үг юм тий. Одоо 1.6 гэхэл одоо чинь 1.6 ийм өрц ерөөхд ийм өрц гэж ойлгоё. Дуран дотор байдаг. Энэ тоон одоо 1.6 гэх юм бол ингэж онгойдаг. 20 хэд 10 хэд болоод ирэхээр ингэж багасч идэг. Энэгээр нэг камерын мэдрэгч рүү гэрэл орж байгааг одоо өрцөөр ингэ дамжиж гэрэл орж байна. Зураг бож идэг. Одоо 1.6 гэдэг чи ингэ хуруугаа ингэ ойртуулад ингэ хорон дээр фокус. Тэгэхээр арталт нь цаана одоо орчин ерөөсөө юм. Тийм, ийм нэг юм. Зөвхөн тэгвэл 1.6 чи ер нь энэ төвшөнд очиж байгаа гэсэн. Тэгвэл чи найз мазад нөхцөд байгаа цагийг хонгод яах нь вэ? 1.6 дээр хонгод хайтал нэг сарних байх. Ло портрейт тий портрейт гэдэг юм уу гэсэн юм байна тий. 8 мегапиксел нэр 40 мегапиксел дээр тэгээд 27 мм дурантай wide shot. Дилэг мэлэн шатдаг 27 өөр илүү өргөл хамардаг. Тэгээд одоо дурангуудын хавьд чинь нэг яаж авах вэ? 50x зөв мэт л. Optical zoom. Ух 50x. Тий одоо яг өөр хүмүүс болохоор мод мод 10x зум оптик гэж үү. Тэгээд
AI гэдэг нэг юм. Artificial intelligence. Химэл оюун. Химэл оюухан тий. Тэрэн дээр бол тэрний дэмжлэгтэйгээр 50x зөв хүртэл одоо татгах юм чадвартай. Дормогдтой болсон байна. Тэгээд одоо хоёр дахь камер нь болохоор 8 мегапиксел. Тэгээд 3.4 хүртэлтэй. Төрний тий. Арай жоохон цаа. Тий. Тэнгүүд дур нь болохоор татгах зүүн нь болохоор одоо 125 мм. Тэгэхээр телефото гэдэг тийм төрлөөр орчих шахгүй. Нилэн хоолыг татчих. 115. За одоо тэгэхээр 50x татна гэхээр чинь ойролцоогоор хэр хоолыг татна гэсэн үг вэ? 50x. Арай дэ. Тэр нөө цаашлах амар юу нэг байсан шүү дээ. Окагч нөгөө нэг зайсан гээ. Арай дээрээс тэ окоо гэрийнхэн балкон дээрээс зайсан гээ орой орчих. Тийм дээ. Тэр бол ямар утгаараа 50x. Тэгчээ та яг хаана амьдрэх вэ те? За, тэгэд 3 дахь дор нь болохоор 20 мегапиксел. Нэг 2.2 хэрцтэй. 2.2 хэрцтэй. За, гисэн те 2.2 хэрцтэй. Тэгээд 16 мм-ийн дуртай. Бүр илүү wide. Оо wide дэлгэмэл. Одоо загас нь ч бол 8 мм гэж ингэж хардаг шүү дээ. Дэлгэмэл ингэж хардаг болоод энэс хоёр дахь нь байна. Энэ хэм бол нэг машин дотор мотор ингэ бичлэг хийхэд яг гоё юм байна тий. Яг ингэж яах вэ? Маш одоо машин барь явж байхдаа хацаа юм шиг тавьчихвал ингэж үх яардтай тий. Өөрөөр бид нар чинь 10 хэдүүлээ мэдүүлээ зураг авах гэсэн байсан бол одоо энэ дурангийн төсөлмжтэйгээр бор 2 дахь 3 дахь. Одоо нэг влогрууд энэ чинь бас тийм шүү дээ. Ингэ машинд ингэж бөөнөрө багтаад ингэж сууж байгаагаараа ингэж орцсон гэхгүй тий. Тэгвэл тийж болох юм байна тийм үү? Тэгээд одоо энэ дурангийн чадварууд нь болохоор ингэ хийцэд нь болохоор тийм нэг Leica brand одоо энэ дурангуудыг хийсэн. Тийм үү? Одоо сайн л brand. Тий, одоо чинь одоо бүр Sony тий, Sony Alpha камераагаа шүү дээ. Тэдний чинь дуран морин хийдэг. За чи ил хэрүүлэг одоо яг мэдэх байх. Би олсан юм мэдгүй шүү. Үнэхээр тийм одоо тунгалын чанар мандар нь маш сайн одоо тий. Орчны энэ тунгал одоо тунгалаг зүйлийг энэ дурангийн мэдрэгч рүү сайн гэж нэвтэлчих чаддаг. Аа хэрэв энэ одоо бохирцсан шилдээр ярил л да. Бохирцсан шилний сараас хүн харахад яаж бүрсэр хайдаг гэдэг тий. Аа бүр ингэж сайхан арцаад бүр маш гоё тунгалаг басны цаанаас харахад яадаг. Нэг тийм угаагдсан гэдэг. Яг тэр зүйлтэй адилхан байхгүй. Зин аа. Илүү тунгалаг юм чанар. За урдлынх нь селфи камерын хувьд. Аа тий. Урдлын селфи камерын хувьд болохоор 32 мегапиксел. Маш өндөр мэдэрсэн та. Вау. Тэгээд аа өрц нь болохоор 2.2 та. За хэдэн үүсэ та. Аа дурангийн хувьд л одоо багтаам чадвар нь 16 мм. 16. Тэгэхээр ч одоо бас wide болсон юм шиг илүү байна. Тэр нэг хамгийн сүүлийн 20 мегапикселтэй хойдлын камертай тэнцдэгтэй байна. Зя селфи үзнэ. Чи юу хийх селфи гэдэг юм? Одоо бич баг селфи. Оо, энэ арт mirror on mirror off гэж энэ бүр сонголттой. Тийм үү, тийм. Mirror on. Яг тийм нэг хүн ингэ харсан нүрэндээ тассан байдаг нөгөө тийш эргүүлэхээр аа тэгтээ зүг тал руу орчих. Чамтай одоо ийм одоо үйлчлүүлж байж гисэн нь би нэг уншижсэн чинь нэг зурагчин залуу тийж аахгүй зарим хүмүүс нөгөө зураг авахлахаар би зурган дээр муухай гардаг гэх. Тэгэнгүүт тэр зургийг ингээд эргүүлжтэй юм л да флипи гэдэг одоо энэ mirror shot. Тэгэнгүүт нөгөө нэг өөрийнхөө талын хардаг төрхөө ингээ харангуутлаа тайвшруулаад аа за одоо зүгээр байна гэх. Тэр үлээ зурагчдын нэг чиг гэсэн шүү. Яг нэг сэтгэвчтэй л хамтаа тэр. За. Гэтэ яг үнэхээр оо вау. Өнөөрлөлтөө. За sorry. Гэтэ яг уртлын камераар ингэж зум хийгээд ингэ мэдчих юм байна. Тийм бро та нүдрөө бүр ингэ сайн арттай чи. Хэлтгэнд байна. Тэгт бүхэмсгний ингэ ширхэх юм зүгээр бүх юм ингэ мэдгэж чи. Тэгэхээр наас нь 30 мегапиксел чадлал нь одоо энэ баг. За. Энэ юу вэ? What the heck? Аа маш юм смут гэдэг болгож ий тээ. Нүүрний харьцан байна тээ. Are you serious? Тээ эффект ч өгж ий. Оо за за. Тээ ичтэй ам мод тээ. Портер дээр болохоор одоо за чи одоо тэгээд бүр тээ. Тэгээд царайга чи өөр янз гэдэг чи. Йоо янз. Бүр юу вэ? Тэгээд бүсэг болох юм уу? Зөөлөн арьстай болох юм уу? Яа бүх сонголт нь байж. Oh shit. Бүх октодод энэ хэрэгтэй. Тэгтээ мэдэж байгаа. Тэгээд like одоо бүр oh my god. Зураг авахаас өмнө за би смут дээр нь тавьж байгаа нэг. За. Би бүрст. Аа, бүлэг өртөс чинь. Надад басахгүй байх чи. Oh my god, I love this. I love this. Окей. За, одоо P3, P. За, чи та энэ бүр амар сонирхолтой feature нэ. Thinner face. Thinner face.
нүүр туран гэсэн үг шүү дээ. Like яг юу гэсэн юм? Тийм шүү. Тэгж та би яаж ингэж юм бол тилт маягаар ингэж өршлөө тав. За одоо чи хар та ялгааг юм. Гэж шүйлгэд шүү дээ. Ирүү чин тээ ингэж. За үнийг хэлгээ зүгээр ямар ч эдит хийхгүй болчих юм шүү. Зураг аваад одоо фотошоп дээр ингээл амар янзлаа суудаж байна. Одоо зүгээр юм утас зүгээр. Тэнгүүдлээ энэ аралтай царайны өнгө өөрчлөлтөөрлөд. Арсны сүүр өнгө өөрчлөж байна. За за за. Одоо ингээд харуул та сонирхоо. Үнэхээр селфи хийдэг хүмүүс тал бүр амар. Сонирхын дөө. Best л юм байна. Энэ. Энэ л хоёр thinner. За тэгээд энэ Huawei P30 Pro гэдэг утасны камер нь бол үнэхээр гайхалтай байна. Тэгээд над чиг зураг авахлах туртай тий зурагсаа авах туртай хүмүүс айлс айгуу гоё юм байна. Тэгээд бас гоё зураг авахт чинь гоё зураг авдаг хүн хэрэгтэй. Тэгээд өнөөдөр бас нэг тийм хүний хажуу сууж байна. Тэгээд би яг болдоотой ерөөсөө нэг чуда хамт ажиллаж үзэж байгаагүй. Тэгээд хийзэн бүтээлүүд нь харж исэн гайхалтай зурагчин. Тэгээд ажилтныг хүсч байсан чинь өнөөдөр таарлтчлаа. Тэгээд хоёлаа энэ утсаа ашиглаад нэг зураг авах гэж хүсч. Тэгээд л энэ маш гайхалтай. Хоёулаа нөгөө нэг төрөний танилцуулсан профессионал модоор нь тийм цоог авч үзээ. Хэд хэдэн модод нь буршиж үзээ. Тийм үү? Мацаа зураг авах болсон. Бүгэм энэ буршиж үзээ бас сайн гоё мэт хүмүүс байгаа юм шиг тийм. За let's go out and shoot. Ажилчлалд бас нэхэр таатай байлаа. Хойл ямар ч юм энэ дээр байгаа модуудын тий тодорхой хэмжээг нь ингээд боломжийн нөхцөлтэйгээр энэ арсна ашиглаад сахав. Гэтэ бас яг тэр нэг цаг агаарыг ингээд бас яг өөрийнхөө хэмжээнд бас жоохон нөлөөлж ингээд захирч чадж байгаа нь надад амар таалагдлаа. Тэ? Яг тийм ер нь бол ингээд зураг авахд бүх боломжуудыг ингээд хэлдэгтэй байлгаж гэж байгаа юм хуцаас. Амжигтай байна. За та бүхэн энэ утсыг одоо авахыг хүсвэл мэдээж Arduino-сны хэрэгтэй Mobicom-ос аваарай. За одоо ингээд бичлэгийн маань хамгийн гоё хэсэг эхэлж байна. Энэ бол surprise. Гоё бичлэг байгаа гэж хэлсэн. Тэгээд энэ хүртэл үзсэн болвол I think I love you. За хоёулаа surprise задлаа. За тэгье. Surprise маань болохоор P30 Pro энэ утсыг одоо хаж ацтай тодруулна. Тэгээд мэдээж тодорхой хэдэн юм уу байгаа. Тэр нь болохоор Mobicom утсан мэдээж лайк дарсан байх хэрэгтэй. Тэгээд энэ бичлэгийг паблик тохиргоотой шеэр хийсэн байх хэрэгтэй. За тэгээд сэтгэл хэсэгт энэ утсны яг юун таалагдаад авахыг хүсэж байгаагаа ч юм уу, эсвэл яагаад авахыг хүсэж байгаагаа бичээрэй. Битүүрийн бас ярьсан ярианаас таалагдсан зүйл байвал тэрийг бас бичээрэй. За тэгээд маш амархан нөхцлөөр гар утас хожих боломж танд байна. Тэгээд амжилт хүсье. Тэгээ энэ усны эзэн таач гэж болно. Америк лаж гэсэн. Тэгээ хоёлын өнөөдөр яг энэ задлалсан утсыг бол яг өгнө гэсэн чинь. Тийм. Яг өгнө. Одоо энэ камерны цаана одоо Mobicom харилцаж яг хариуцлагатай хэлсэн усд нь байна. Энэ утсыг яг өгнө гэсэн. Би энэ нь яг тамга тайлж чана. Хурмын хэрэг үлдээ чи. Тэгээ угсаа нөгөө нэг наадмын дээр хоёлынгийн нөгөө камер төрсөн зураг авах. Хөөхтэй бас тохоо. За тэрийг болоод би сайн мэдгүй байна. Ямар ч байсан итгэвчтэй оролцоорой задасаа. Тэгээд энэ утас одоо чиний очиж болно. Чиний очиж бол байж болох. Бас боломж надад бүрдлээ. Тэгээд бүгд нь амжилт хүсье.